Тэгээд тэнд бас тэр үед бол яг та ундаа чимглэлийн үйлдвэр чинь нөгөө улсын одоо тэгээд одоо юу хин дээр коммунист үзэл суртын том зэвсэг байсан байхгүй. Тэгээд яг тэр маягаар нэг улсын захиалагч гэдэг нь том хэмжээний юм маш ихний ажил хөшөөний ажлууд бол бараг төлөвлөсөн юм шиг маягаар хийгддэг байсан. Тэгэл яг тэр журмаар нэг 2 3 жил болол тэгэл 90 оны арчилсан өөрчлөлтүүд орж ирсэн. Тэр нөгөө уран бүтээлч яг та одоо ёстой яг өөр өөрсдөө бие даасан байтал орхоо сурч. Тэр шилжилтийн хүнд үед бол айгүй олон уран бүтээлчд бол уран бүтээлэх ажлыг бол хойш нь тавихаа сур аргагүй болсон, амьдрал өгч. Тэр яг та тэр хой хүний бас нэг уран бүтээлд хамт хандлах тий. Яг энэ урлагт амьдралаа зориулах гэсэн чин хүсэлж байт юм уу? Одоо юу гэж хэлмээр юм? Тиймэрхүү хүмүүс нь бол тэсэж үлдсэн байх л та. Эсвэл дураараа дундчих гэж ирэх гэдэг лээ. Одоо л яг та хүн аливаа юмд хүн чинь дасахтай гэсэн мундаг юм тийм шүү дээ. Зүү байсан нэгэн дот одоо ийм зэрэгт өрчсөн бид нар өөр зам байхгүй. So now we have the everything we desire for and that we have no other way. We have freedom. Аа гуй одоо урддаг бол угаас айгүй хатуул юм л та тий. Одоо сургалгын замаар амьдарч өөрөө зориулаад дуусах хэвээр. Би бол одоо амьдралынхаа бараг ихэнх хийний явцсан багш гэж бодож байна. Тэгэхэр зэрэг өөрчлөлт замыг бол тэгэл өөрийнхөө дураар ингээл явж дуусах.